Би амьдралд хайртай. Би бол хотын бүсгүй. Оройтож унтдаг. Бас өглөө эрт сэрдэг. Ачаалалтай ажилтгаасаа болоод ядарсан. Өнгө алсан арьстай харагдахыг хүсэхгүй байна. Жихэн амьдрал дээр нойр хулжих, буруу хооллох, мөн агаарын бохирдлоос болоод арьсны эдэс бохирдож, арьсыг өнгө зүсгүй гунсан харагдуулдаг. True Perfection. Персийн торгон модны хандан гадны сөрөг нөлөөг эсэргүүцэж, арьсыг өөсөөгүй төгс харагдахад дэмжлэг үзүүлнэ. Арьсны өнгө ба бүтцийг мэдгэтгүүц жигт торгомсог зөөлөн болгож, залуу төлвийг хадгална. Ич хитэнд хүрээд үз. True Perfection.